барилгын станц хүчин чадлаа 89 мегаваттаар нэмэгдүүллээ. Манай улс Оросын холбооны улсаас дээд тал нь 250 орчим мегаватт хүртэл эрчим хүч импортлдог байсан. Харин энэ өргөтгөл шинэтгэлийн үр дүнд дээрх импортын хэрэглээ 2 дахин буурч байгаа юм байна. Өвлийн эд ачааллын үеэр төвийн бүсийн хэрэглэгчид гал алдахгүй хэрэглээгээ хангах боломж энхүү бүрдэж байна. Дулааны 4-р цахилгаан станц нийт 7 турбин генераторттай. Үүнээс 2019 оноос хойш 4 турбин генераторыг нийт 89 мегаваттаар өргөтгсөн. Ингэснээр станцын суурилагдсан хүчин чадал 789 мегаваттад хүрч байна. Тэгэхээр үзэж та бүхэн харж байгаа миний ард одоо 4-р цахилгаан станцын 3-р турбин генератор харагдаж байна. За энэ турбин генераторыг хамгийн сүүлд буюу 1-р сарын 7-нд одоо өргөтгөл шинжилгээ ажил нь дууссан. Нийтдээ 23 мегаваттаар өргөтгсөн байна. Холбооноос авдаг импортын цахилгаан эрчим хүч бол ер нь бол нэг 100-аас 120 мегаваттар бол багассан байгаа. За оройн оргил ачааллын үед болохоор нэг 160-аас 180 мегаваттар авдаг байсан бол одоо 60-аас 80 мегаваттыг бол хойноос импортоор авч байгаа. За бусдын нь бол манай дотоодын станцууд манай бусад хэрэглээг бол хаагаад явж байгаа. Одоо энэ өвлийг үнтэй давхад ямар ч асуудал байхгүй гэж ойлгож байна. Тийм ээ. Ер нь бол асуудал бол байхгүй. 1 сарын 8-нд системийн оргил ачаал 1220 мегаватт хүрэхэд энэ 1220 мегаватт бол нь бас энэ өвлийн оргил ачааллын нэг. Тэгэхэд 1220 мегаваттын 740 мегаваттын дулааны 4-р цахилгаан станц дангаараа хангаж байна. Энэ үед Оросын холбооны улсаас авч байгаа импортын урсгал 10 мегаватт байсан байна. За энэ тоонууд бол нь одоо энэ төслийн ач холбогдлыг шууд илэрхийлж байгаа. Дулааны 4-р цахилгаан станцын 4 турбин генераторын 89 мегаваттын өргөтгөл нь 10 аймгийг цахилгаан эрчим хүчээр хангах. Дулааны хувьд Улаанбаатар хотын 18,000 айл өрхийн 150 гаруй орон сууцыг дулааны эрчим хүчээр хангах хэмжээний эрчим хүч үйлдвэрлэх юм байна. Энэ шинжилгээний үр дүнд 4-р цахилгаан станцын турбины ажиллах нөөц 25 жилээр нэмэгдэж байгаа юм байна. Мөн жилдээ 100 мянган тонн нүүрс хэмнэх тооцоо гарчээ. Монгол улс, Оросын холбооны улсын засгийн газар хоорондын 77.5 сая еврогийн хөнгөлөлттэй зээлээр энэ томоохон шинжилгээг үздэгчээ. Айл өрх аж ахуйн нэгж гин цахилгаан дулаан эрчим хүчний төлбөрийг өнгөрсөн оны 12 сарын 1-ээс энэ 21 оны 7 сарын 1-ний өдөр хүртэл хугацаанд төр хариуцлагаар шийдвэрсэнтэй шууд холбогдуулан цахилгаан дулаан эрчим хүчний хэрэглээний өсөлтийг найдвартай хангах өвлийн оргил ачааллыг амжилттай тавж туул ийм боломж нөхцөл бас бидэнд бүрдлээ. Энэ одоо их сайхан. Хэдийгээр хүндрэл бишээтэй нөхцөл байдлууд байгаа ч гэсэн бид үүнийг давах эрчим хүчний нөөц их сурвалжтай боллоо гэж одоо та бүхэн ойлгож байна. Монгол улс цар тахлын үед ч эрчим хүчний хэрэглээгээ дотоодоос ангах ажлыг цалгардуулаагүй 4-р цахилгаан станцын өргөтгөл шинжилгээг 2019 оноос хойш тасралтгүй хэрэгжүүлсэн. 4 турбин генераторын шинжилгээний оргил үед Оросын холбооны улс, Белорус, Украинаас 70 мэрэгжилтэн ирж ажиллаж байсан байна. Мөн 4-р цахилгаан станцын инженер техникийн ажилчид ч гар бие оролцжээ. Энэ цахилгаан станц нь төвийн бүсийн эрчим хүчний нэгдсэн системийн цахилгааны 70% Улаанбаатар хотын дулааны эрчим хүчний хэрэглээний 65% хангадаг. Өөрөөр хэлбэл бид эрчим хүчний гол сулс болсон станца инхүү өргөтгөж өвлийн хөтөнд гал алдахгүй болж байна. Хэдийгээр цар тахлын